Да, сюда, сюда. Амбал тавлаа. Одоо манай энэ болохоор 3 настай. А дундх нь 6 настай. Том нь одоо ч 5 дугаар ангид. Сумын дээр ер нь бол ирээд 11 оноос хойш ер нь бол амьдарч байгаа. 10 арчтайтай амьдарч байна. Зэнер одоо хамгийн том нь оюутан болоод энэ жил Улаанбаатар хотод оюутан болоод усад хөгтүүд нь дандаа л цэцэрлэг сургуулийн насны хүүхдүүд байна. Тэгээ одоо цэцэрлэг бас хөргөтэйж муутай олон хүн амалтай шилжиж хөдөлгөө ихтэй манай сумаар нутаг чинь. Тийм учраас жоохон цэцэрлэг сургуулийн хөргөтэйж их муу байсан. Олон хүүхэд сургууль цэцэрлэгсээ завсартаа явж чадахгүй байсан тохиолдол ер нь зөндөө байгаа. 14 онд ирснээс хойш 5 жил өнгөрсөн байна. Ган бол тавуулаа болжээ. Намайг мөхтөр гэдэг би энэ 4-р ангид сурдаг би 9 настай. Манайг 46 хүүхэдтэй. Аав ээж сүлдээ ивэл би бас амтэрдэг. Манай дүү мөхсөл гэдэг надад энэ хажуу зогсож байна. Манай асуу бүрч. Хүн амын нэгтэршил бол ихсэж байна. Шилжилт төдий ихсэж байна. Одоо анги дүүргэлт бол одоо 40-с 46 хүүхэдтэй юм ангиуд бас байна. Шинэ хүүхдээ хөгжүүлэх гэхээр анги танхим олохгүй, хүрэлцэхгүй. Тэгээд хүүхдүүдийг цуглуулах гэхээр анги танхим бас олохгүй. Багш нар өөрсдөө бас хийх гэхээр бас ороод суух тийм юу байхгүй, өрөө байхгүй. Тэгээд маш их айгууд нэг даацэгтэй болсон учраас ачаал бол маш их хичээлтэй ажиллаж байсан. Сургуулийн насны хүүхдүүд бол ойролцоогоор 1200 орчим хүүхдүүд суралцж байгаа. Анги юунд хавал. Тэгээд энэ хүүхдээ одоо нэг шин сургууль нэгдсэнтэй холбогдвол бүгд нэгээр хамтраад хүүхдүүдийн хамт хав ерөнхийд нь бол хийцээ хуваалцсан байгаа. Цорны хэлэх юм бол энэ сургууль дээр бид нар бас нэг жижиг тогтоохийг хичээсэн. Энэ юу гэхээр зэрэг зөвхөн байшин барих төдий биш. Энийг таймлаг хүүхд тавтай сурч босрох орчин бүрдүүлэх мөн багш тавтай тух тухтай ажиллах орчин бүрдүүлэх мөн одоо ирээдүйн хойш үед тогтвортой хөрөнгө оюунд нь тогтвортой хөрөнгө оруулах хамгийн одоо дээд зэргийн эрдэм мэдлэгийг бий болгохт бол анхаач ажилласангаараа сонцлогтой байж байгаа. Энд болохоор нөгөө нэг ээлжээр хичээж байгаа болохоор хүүхдүүдийн хүлээж авах чадвараас нэгсүүлээд бас сургалтын чанар маань бас сайжрах хандлага бас энэ хамгийн түрүүнд харагдаж байгаа байхгүй юу? Энэ хүү сургууль маань ашиглалтанд орсноор 100 гаруй ажлын байрыг бий болгоод байгаа. Аа тэгээд жишээ нь бол би байна. Аа би энэ сургуулийн нийгмийн ажилтанд 2018 онд төгсөөд шинээр төгсөгч. Тэгээд энд нийгмийн ажилтны ажлын байрандаар ирж ажиллах гэж байгаа. Одоо 1-р ангийн хүүхдүүдэд зориулаад яг одоо анги танхимаас гарахгүйгээр анги танхимд одоо ардаа ингээд 0-ийн өрөөтэй байж гэн. Хүүхдийн одоо биедэнд харуулсан биенийх нь хэмжээтэй тохирсоод энэ жижиг суултуурыг ингээд байрлуулж өгсөн байгаа. Ширээнүүд ингээд дөрөвийг нэгээр засаад ингээд хойшоо бас ингээд хүүхдүүдийг бас шүлөөдөө ингээд хөдлөх боломжингийн хагсан ийм сайхан сэлгэг орчинд бас бүрдүүлж өгсөн байгаад бас их баяртай байгаа. 5-10 жилийн дараа тийм манай хүүхдүүд монголоор ярьж байгаа шигээ энэ англиар тийм айгүй нээлттэй ярьдаг болсон. Тэгэхэд тийм байхын тулд манай хамт олон айгүй манай хамт олон хичээ. Hello, my name is Daniel Gothorpe and I am the foreign English teacher at the new second school here in Humpod. This is one of two of the English rooms which all the students will be learning from. And one of our other rooms, English rooms, will be accompanied with several computers for listening and learning programs. Одоохоос 5 жилийн өмнө хийгэн тэр бодоход бол өнөөгийн байдлаар бол хүн амын шилжилт хөдөлгөөн бол ер нь их байгаа. Тэр Хамбогт суманд өдөрт 2 хүн шинээр нүүж ирчээ, шилжиж ирчээ гэсэн статистик байгаа. Өөнийгээд байгаа хүн амын өсч байна. Хүүхдүүд одоо төд сургууль цэцэрлэг хэрэгтэй болчихно. Одоо ер нь гадна дотноос хүн амьтад шилжиж ирээд залуу гэр бүлүүч гэсэн ирж байна. Амьдрах орчныг нэг гоё бүрдүүлж өгч байна. Сургууль цэцэрлэг одоо соёлын төв бүх юм л одоо сайхан шинээр бүтээн байгуулалтын нэгэд ер нь сум бол их н өсөж хөгжиж бас дэж дэшээ мэлэ хөгжлийн зам руу ер нь явж байгаа л гэж ойлгож байгаа. Шинэ сургууль цэцэрлэг маань одоо нэмэр гашгүй ашиглалтанд орох гэж байна. Энэ талаар бол Хамбогт иргэд
маш их баяртай байгаа. Их сайхан үйл ажил болж байгаа. Оюутлага уул уурхайн бас ашиг шимээгөөс чиг хүртэж байгаа л гэж ингэж ойлгож байгаа таавд. Манай хувь сайн дураараа хоёр чудаа шинэ сургууль цэцэрлэгийн гадна талын цэвэрлэгээ а зарим одоо хүмүүс нь дотор талын цэвэрлэгээ цонхаал гарч хас гэсүүдэд энэ цэвэрлэгэн дээр хоёр чудаа ажиллалаа. Ээж аваад манаас энэ сургуулийг баригдаж эхэлснээс хойш ер нь маш их хүлээлттэй байсан эцэгчүүд. Манай энэ ахаа одоо 5 дугаар анги сурдаг. Тэмнэ нөгөө тэгээ сайн сураараа тай. Гур ихгүй сайхан сургууль цэцэрлэг маань болсон. Энэ бүтээн байгуулалт нь оюут толгой компаниас ингээд одоо бүрэн хөрөнгө оруулалттай улсад хүлээлгэж өгсөн шинэ сургууль цэцэрлэгийн байр одоо ингээд нээлттэй хийгээд ашиглалтанд орж байна. Энэ бол орон нутгийн төлөөгөө Монгол улсад том бүтээн байгуулалт гэж би бодож байна.